Байцгаана уу? Влог дээр эргээд автамаарай. Амингой дээр Монголд ирсэн байна. I love park гэж байна. Тэгээ Амингой сайн унтж байгаас ирлээ. Тэгээд Монголын маань бас цаг агаар бас нэг бороо ороод гар бороо ороод нар ороод биш нар гараад бороо ороод нар гараал гээд Өдөрт хэдэн ч бороо ордог. 5 6 бороо ороод нар гараад бороо ороод нар гараад бороо ороод нь болж байна. Тэгээ миний охин одоосоо жоохон нойрмог байх шиг байна. Ин Ирмэк найсраарай. За одоо эндээс ямар ч ticket ээ авна гэж байна. За би бас нэг галзуу хуулган суух сонирхол бол байна. Гэхдээ айгаад байна л да. Амингой би тэр харин эндээс ticket ээ авах гээд. Тэг би бас нэг галзуурхан дээр сууж үздэг юм билүү гэж бас бодоод байгаа юм. Зүрх ерөөсөө хүрдэггүй экстрим юм хий гэхээр бас Амингойг бас бодоод идэм аа. Амингой бас ээж мээжхэн би нүвчвэл Амингой яах вэ гэж бодоод идэм. Охин сайн уу? Жоохон уйлцаа сайн унтаж ирээд. Алей. Миний охин сайн уу? Сайн уу гэж. Би ээжээ хайртай юм уу? Ээжээ хайртай юу? Аа, ээжээ зүү гинэ. Ямар ч чинь экстрим гэдэг вакцин авлаа 60 мянган төгрөг байдгийн юм байна. Тэгээд эндээ таван тоглоомтой. Тэгээд нөгөө нэг галзуу хулган энэ тэртэй сууж болдог вакцин юм байна. Яана би одоо галзуу хулган дээрээ суухар болчлоо л доо. А за ямар ч ийш явъя. За орцгооё. Bye bye. Bye bye. Амингой би тэр үүргэвчээ бас мартчихад иржээ. Bye bye. Яг Амингойтой нөгөө нэг тэрэг мэрэг за тэрэг ч яах вэ? Үүргэвч мүргэвчгүй болохоор яг надаас зууралдаад тэврүүлж явна гинэ. Манай багийнхан ард байна. Багийнхан гэдэг байгаа шүү дээ. Алсыг харагч маань байна. Энэ чи хүүхэд байхад ямар гоё харагддаг байсан гэж. Аймар гоё том. Цаг агаар бол гоё шүү. Миний охиныг хардаа. Гоё энэ ага гэж миний охин. Толгоогоо чихч үйт. Амин нааширтаа. Амин нааширтаа. Аа. За, Ингүнэ Эрмэг хоёр сайн уу? За, энэ нэг юм хүүхдийн тоглоом байдгийн юм байна. Энэ нөгөө нэг Солонгосын алдартай кино мөн дээр гардаг хосуудын суудаг тоглоом байна. Миний охин энд гайхаа. Жоохон нойрон сэргээгүй. Сайн байна уу коуч Лавгүйн ахаа? Сайн байна уу? Сайн байцгаана уу? За, хаа урж байгаа юм? Парк ороод явж байна да. Аа, за. Зуншлага сайхан уу? Сайхан сайхан. Парк дээр гоё юм. Ирээгүй 20 жил болсон байна. Өө энэ Амингой ингээ юм бичлэг хийлээ. Амингойн нойр сэрсэн амьтны хүрээлэн гинөө? За энд нэг амьтны хүрээлэнгийн хэсэг байдаг юм байна. Энд нь ингээд тот байна. Энэ өчнөө олон амьтан байна. Сайн уу? Сайн уу? Тарантула гэдэг аалзны золцгон юм шиг байх юм. Хөдөлж мөдлөхгүй байх та энэ аалз ямар юм бэ те миний охин. Ийшээгээ ч ингээ яст мэлхийн байна. Дотор орчин засал бол ёстой дажгүй мэн шүү. Энэ одоо Кайман матар гинэ. Йоо, энэ матар одоо бүр юу вэ? Бүр хоёр матар байна шүү дээ. Үу, энэ чинь ямар том юм бэ? Үгүй надаа. Тэр одоо байгаа юм байна. Матар. Юу вэ? Наа чи нөгөө нэг Энэ арай гаран руу ирж шээ. Үгүй тийм биш үү? Наа чи одоо яадаг загас юм болоо? Гар хаана нэрээ тийшээ л ирж юм бэ те? Тийм нэрээ дээр одоо юу гэсэн зогсон бэ? Flower Flower horn. Morn гинэ. Аа, flower morn юм уу horn? Horn. Ямар сонин юм те? Аа, абга. Нааш ир. Ингүүнээ юу ирмүкээ тэр квак өгөөд байгаа. Үгүй эмч эмчиг хүртэл энд аваад ирсэн байгаа юм уу? Тогс. Oh my gosh. Йоо, энэ бүр Бирмийн python могой гэнэ. Хөдөлж байна, хөдөлж байна. Аа, чи одоо юу юм хөөрхөн амьтан бэ? Энэ хадаа. Энэ хадаа. Харин тийм. Цагаан чиг сармагч. Аймар инээдтэй за яа. Уурлаа сууц юм шүү. Энэ яг Ирмүкэ биш тийм. Харин тийм Ирмүкэ би Яг Ирмүкэ шиг. Энэ хүүдээ. Өө, энэ хамарнаас нэг юм олоод нараа боовоо бариад боовоо ухаад суучлаа штэ. Өө, тэнийг Боовноос нэг юм. Энэ нөгөө бөөсөө түж идээд байгаа юм шиг. Энэ бүр ямар Чи тэ. Энэ одоо ямар гэж амьтан бэ? Нүдийг хараа. Энэ одоо бас сармагч юм шүү. Хэрмэн сармагч юм гэнэ. Оо бууц нь уу? Одоо хараарай. Одоо үсэр. Үсэр. Үу, ямар дэрчгэнсэн юм бэ? Энэ өстө манай хүн шиг хөдөлгөөнтэй юм шиг. Харин тийм. Эмбүкэ штэ энэ. Чадвараа үзүүлж ш. Энэ энэ хардаа. Энэ хардаа. Энэ хүн чадвар. Яа, ингээ кебаб авч идэх гээд кола кебабын гадаа оочирлоод зогсож байна бид нар. Энэ бол нэг 15 мянган төгрөгийн үнэтэй юм байна. Ви ви ви. Одоо л нар зарах гал гоё л юм. Тэр усууд барьсан, сав мав барьсан, соруул моруул барьсан. За, бид тэдний кебаб идэх гээд байж байна. Дураараа юм бэ чи. Бол бас идье гэж бодсон ганц гоё юм маань шүү дээ. Гэтэ дөнер кебаб нь илүү гоё юм аа. Тэрнийхээ соус арай ихэд өгөхгүй. Нана. Нана. За. За, ээж нэг хазаатай. Мм. Йоо, ингээ ямар ч амингоо гавь овоо гайгүй хүмүүстэй дасан зохицоод юу яалаа? Хачуу. Би нэг хальт нэг хүүхдээсээ жоохон холдлоо. Овоо гайгүй шүү. Шилгээ болох шал тэрийг харагдаад байна. Аа, Оюка урдаа яваад байгаа шүү дээ. Би Оо, домын мөргөө. Аа? Домын мөргөө. Оо, халиураа нэгт орсон байж тээ. Араас чи машин ирж яваарай. Би мөргөө хайцаа. Манай их тэр яасан бэ? Оо! Түрүүж явж байгаа яагаад чи зогсож байгаа? Тэр насаараа мотоцикл унсан хүн ч өөр юм аа. Хавга хаана вэ? Баска хаана вэ? Аа, за, лавга хаана вэ? Лавга ага хаана вэ? Аа. Оюка эна хаана вэ? Энгүнэ эна хаана вэ? Энгүнэ хаана вэ? Энгүнэ хаана вэ? Бүжгэрээ. За. Хошууга. Жо өмсөрөө ижигээ. За, бүжгэрээ. Ой, идэхгүй шүү, идэхгүй шүү, идэхгүй шүү. Багаагаа харж байна. Аа, хийж хийж. What? Мундаг. Дуу яваад ш миний сонслоо. Гоё дуу явж тэ. Аа, одоо тэгээ усаа ууч. За, нэг мэдэхэд орой болжээ. Зөндөө олон гоё тоглоомон дээр тоглолоо. Утсаараа байнга бас бичиж чадахгүй байна. Амингуйтай байгаа болохоор тэгээд влогоо үргэлжлүүлээд хийх болно. Байнга бас влог хийж чадахгүй байна уу? Ирмэн ачуу. Бас хэцүү юм байна. Бодож исэн юмнууд тэр бодож исэн шиг гоё байнга влог хийж чадах юм болоо да гэж эргэлзэж байна. Манай Энгүүнийг хараарай. За, өнөөдөртөө баяртай гэж хэлээрэй. Баяртай, сайхан өдрийг өнгөрөөлөө. Сайхан мөргөллөө. Тэгээ 20 мянган төгрөгөө шилжүүлчихгүй дөө миний эгч за юу. Вау, ийш янз. Одоо дараагийн өдрийн влогоор уулзацгаая. Эргээд влогтой тавтай морил. Нөгөө Дарих комплекс дээр хүрэлцэн ирсэн байна. За, тэгээ энд одоо ингээд зөндөө олон талбай, хүүхэд хөгжлийн өчнөө олон гоё талбай байна. Тэгээд бас энд ирж сонирхож тоглож бас цагийг зугаатай өнгөрөөе гэж бодлоо. Тэгээд ийшээ ингээ битүү Улаанбаатараас харагдчихээн, тийшээ ингээ харуулчих юм дээ тийшээгээ. Саксны талбай, волейболын талбай, тэгээ дугуй гээд өчнөөн юм бол байна. Тэгээ орж одоо сонирхож үзэцгээе. Одоо энэ нэг миний охин ингээд тоглоод эхэлчихлээ. Тэгээ ер нь амингуутаа бас ийшээ тийшээ ингэж vlog бичиж явна гэдэг чинь бас асуудалтай. Өчигдөржингөө бас парк дээр охиноо тэвэрч явсан. Тэгээд нойр муутай, дутуу нойртой байсныг ч хэлэх үү, жоохон юу яасан. Ааш муутай байсан. Гэхдээ ер нь бол парк дээр би өчигдөр Галзуу уулган дээр суусан. Тэгээд Галзуу уулган бол миний төсөөлснөөс ер нь бол нэлээн өндөр давалттай байсан. Яагаад гэвэл бүр ингээ аймар тэр чинь эвгүй юм билээ. Бүр ингээ Галзуу уулган бол бүр үнэхээр супер эвгүй байсан. Тэгээ Японд очиж байгаад сууж үзнэ гэж бас бодоол байна. Доор нэг шийд байна. Тийшээгээ хамт явъя. 6 цаг болох гэж байна уу? 5 өнгөрж байна уу? Ингээл ойрхон байдаг хүүхдүүд нь одоо ингээл тоглоол эхэлж шít. Nice. Би нэг очиж гал шидэд үзчихдэг билүү. Наад руу унана миний охин. Я болэ. Нэсэр. Юу ямар эвгүй юм бэ? Миний охин энэ завсар уначвал яах вэ? <gasps> Кво эли нэшэр. Ямар эв? Энтэй. Нэшэр. Тэнд нэг хоёр хүүхд тоглож ийн, очиж тэр хоёр хүүхд дээр очиж хичээл заа ерөөсөө. Цаг агаар бол одоо яг гоё болцсон байх шүү. Ингүүний айгу дүүгэн аваад хөөрхөн яваад байх юм. Тэнд могой шүү дээ. Ингүүнээ дүүгээ доошо буулгахгүй байж байгаарай заа яа. Доошо бараг буулгачмаар юм уу? Сая унтаж байгаас ирсэн. Тэгээ ааш нь бол гайгүй л энэ те миний охин. Хайл аавдаа мэнд хүргэчих үү. Аав нь одоо vlog үзэж байгаа шүү дээ. Ааваа гэж. Аава. Хайртай шүү. Ааваа хайртай шүү. Аава. Хайртай шүү. Хайртай шүү. Толгоогоо. Гар толгоон дээр. Хайртай. Унши. Аа гармаа үзчихвэл үзэх л ах л та. Охин чинь чамд зөндөө хайртай шүү. За энэ ингээд талбайд ороод ирж байгаа юм байна. Вау! Амингуут тоглоорой. Амингуут. Ий нэ. За энд нэг хэсэг бүрийг танихгүй хүүхдүүд бас тоглож байгаа шиг байна. Бас эхнэр нөхөр юм шиг байна. За манай хоёр тэндээс тохно гэнэ. За хальт ингээ харчи. За биш биччихэ шүү. Аа яа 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 яа. Гэхдээ тэнд унах үед наад руу чинь би бараг хүрчих юм шиг байна. Ой! Хүү ямар гоё харагддаг юм бэ? Бүр камер мамер дээр янзын харагддаг юм шүү дээ энэ чинь бүр. Янзын. Аль дүүнер бөмбөгөө бодох ихчтэй. За би бол ер нь гэхдээ талбай дээр хумстай тэгээ үс нь ингэж задгай явсан бол бас байж болохгүй л дээ. Ер нь бол юу спорт тоглох чиж тэгэж үс мүс гэзгээ задгай тавих юу ийм аймар урт хумстай байх майх бол энэ чинь энүүхэнд шүү дээ. Ийм байж болохгүй шүү дээ. За миний охин Ингүүний ханиатайгаа тэнд бас хаатай явж гин. Энд бас гоё газар үзээд энэ бүр үнэхээр гоё газар байна. Ар тал мар талыг хар даа. Тэгэл энэ чинь гол нь ингээд байнгын цэвэрлэгч нартай цэвэрлэгчтэй байдаг юм байлээ. Тэгэл тогтмол цэвэрлждэг учраас энд чинь ингээд хог мог янз бүрийн юм болно гэсэн юм бол байхгүй мэн. Хайртай. Хайртай даа юм уу? Аа. Гоё юм уу? Монголд байх гоё юм уу? Гоё. Аа. Сайн уу гэж. Яа. Ээждээ хайртай. Хайртай. Ээждээ. Ээжээ. Ээжээ хайртай. Ам нүд наны. Аа за. Зөвхөн найз уу? Аа. Ам нь хаана уруулна? Шүд нь хаана? Тух нь хаана? Толгой нь хаана? Үс нь хаана? За баярлаа. Амгаа хайртай. Хоо. Ингүүнээ сайн уу? Сайн. Юу вэ? Юу ах вэ? Юу яах вэ юм уу? Аха. Чи жаргалтай байна уу? Өө ямгаа тэр. За ямгаа би тэр бөмбөг ирсэн байна. Эш тэр өтөр. Я я я я я я я. Яа. Гоё юм нөхөн. Яа. Чи ямар том анд вэ андаа? Йоо, энэ Гармаагийн охин юу вэ? Э? Гармаагийн охин нааш. Гармаагийн бацаан нааш. Ой, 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 ой. Ва. Ай. Ваа, кросс татчлаа штэ. Ее. За барьж. За шидэж хийж. За ийш оруулаарай за. Оруулаарай ийш. ата! дахиадもう一回。оруулаарай гэж. Ой, ой. Э? За одоо жоохон өөрөө жоохон чөлөө шидэлт хий. Би чи одоо ингээд аймгийнхаа хоёр удаагийн өсвөрийн шигшээ багийн биш ээ, өсвөрийн одоо аймгийн аваргын хоёр удаагийн MVP гэж байгаа сагсаараа волейболоор бас хоёр удаа MVP болж ирсэн. Багийн ядраа гайхаад байгаа. Ер нь сагсаараа л бас хөөрхөн амжилт үзүүлсэн байгаа шүү. Би чи бас шарва марвагийн тэмцээнд яваад бас улсдаа ганц хоёр тэмцээнд бас орж үзсэн байдаг байгаа. Амжилт үзүүлэг болох. Тэгээд миний шидэлтийг харцгаая гэсэн чинь аймар. Энэ чинь цар залуудаа штэ 5 7 дугаар ангийн юм яриад байна л да. Е! Санийхыг сайн устгах шүү. За одоо ингээд ямар ч хоёр оролтыг ингээд хийж заадаг л байсан юм л та. Тэгээ би ч аймар урт хумстай л юм. Хоп! Йоо, гэхдээ ямар гоё харагдсан юм бэ те? Дээшээгээ шийдний энэ цаана ингээд тунгалаг болохоор тэнгэр харагдаад шүү дээ. Цаана ямар гоё харагдсан юм бэ? Дали. Би чинь баг 3 эсрэг 3. Уулга уулга. Ай. Ахтайгаа таваар үзэх гэж байна. Тэгээ манай ах чинь одоо ингээд биеийн тамирын багш байгаа. За сайн байцгаана уу ингээд дүүтэйгээ энэ нэг сайхан өдөр сагсан талбайд тоглох гэж байна. Тэгээд хожих гэж байгаадаа бас жоохон уучлал хүсье. Ямар ч хожих байхаа. Сая бол харсан аймар шидэж जैन гэхдээ. Тэр аймар шидэж байгаа сте. За. За миний дүү. Ингүүний энэ дээр очих миний охин. Миний дүү ш. Тэ. Хорихгүй штэ хамаагүй. Орцоо. Их. За шараасаа гарыг гэж байна. За ингээ Микэ зүүцэн байгаа шүү. Зүүч! Байдгүй дээ. Энэгээр ингэ гарч ирлээ шүү дээ. Орцоо! Наач. Оо! Олон арван мөнгөтэй цуг тоглож өслөө. Байдгүй дээ. За. Ээж охин ээжгээ харчи. Орцоо. За. Ээж охин ээжгээ харчи. Орцоо. Сантиметр хэрэгтэй очих юм байгаа шүү дээ. Яа, за 1-1. Миний охин алдарай. Орцоо! Вүү! 2-2. Яа, чинчаа. Өрөвдөд. Өрөвдөд ах. Йоо. Олцоо. Оо, наач алдарсан. Гарсан штэ. Гарсан штэ. Аа яа яа яа. Ундаагаа өгөөрэй. За ундаан ч штэ. Сүүлийн шидэлт. За. Би яллаа. За за баярлалаа. Тавгаа чинь ийм байсан юм шүү дээ. Ээж охин наашаа. За, тэнд талбай дээр сайхан тоглолоо. Одоо ийшээ хараа. Яг одоо ингээд шороо шуурчтай хотын цаад захаар шороо шуураад бороо орох шинжтэй. Энэ бол аймар юм болох нэ. Тойрон ч гэж одоо байхгүй юм шиг байна. Одоо гал гал гэхээс одоо яах вэ? Юу гал гал байж бараг шороо шороо юм шүү. За, энэ талбай нь бол гэхдээ яалч гоё юм байна. Урамтай юм байна. Миний охин энд одоо ундаа уугаал яваад ах юм. Ингэж ууж чаддаггүй юм баг гэсэн чинь. Ганцаараа ингэж орой уугаа яваад ах юм жоох юм. Явж ш бас. Аа яа яа. Миний охин оо. Ингэж суух юм гинэ. За, би нэг иймэрхүү сэгсэлээ. Яг одоо салхи шуураад эхэлчлээ шүү. Амжиж бас ирж шавыгаа хамт нэг тоглолоо. Ер нь бол аймар удаан бас тоглож моглож чадахгүй юм байна. За, одоо яг шуурга нь ирж байна даа. Аймар юу яана. Улаанбаатарын шороо, бороо бүгд наашаагаа ирж байна. Тэгтэл still энд хүмүүс тоглосоор л байна. Найдаж ингэж гоё зүгээр байна гэж боддог байж бас магадгүй. Гэтэ одоо бороо дуслаад энэ нараа ирж гин да, ирж гин. Ирж гин да, ирж гин. Уугаа дууссан юм уу? Энэ гэрээсээ зүгээр цэвэрхэн гарч ирсэн охиндоо огно. Ай ай, хайртай юм уу? Ээж чигээ үнсэж гинэ. Яана, энэ бүр машин руугаа явах юм миний охин. Ингэн нэмс маа дүүгээ сайн авдаг те. За, энэ нэр нааш бүр төхөөд ойртод түрээд үлдэн шүү. Энэ яг шуурхны. Яана. Машин руугаа явах тийм бодол байна уу? Салхилаад эхэллээ миний охин нааш. За, нэгэнт ингээд Дэлхийн рекордыг эзэмшдэг бөгөөд шуурга нь ирсэн, шороо нь ирсэн. Одоо ингээд харьяа. Харсан уу, хангалттай.